Нэвтрүүлгийн хилэт номын сан булан хэлж байна. Тэгэхээр энэ удаагийн дугаар хэмжигчин Улаанбаатар сонгодог эмнэлгийн захирал одоо эмч бол цайх эмч гөрж оролцуулж байна. Тэгэхээр бидний урилга хүлээж авсанд баярлалаа. Оноогийн нэвтрүүлэгт оруулах гэж баярлалаа. Аа бид нар нэвтрүүлгийн зочдоо цайгаар дэлдэг. Таныг бас Ахмад цайнаас бас өөрийнхөө уухыг сонирхож байгаа цайгаа сонгохыг хүсэж байна. Наван цай уу наа зүрхэн цай. Сүүлийн бас шин савлгаатайгаар ирсэн байгаа. Бас Ахмад цай ууж байгаарэ. Нэвтрүүлгийн ивент итгэгч, оюуны дэмжигч Ахмад Ти Брэнд. Орж ирэл харж илаа. Энд нэлээд олон судар тавьсан болохоор манай нэвтрүүлгийн одоо хамт олныг ирнэ гэж бодоод юм судар тавьчих гэж бодож ийсэн. Ямар судрууд байна энд? Ерөөс рекламаж бэлдээгүй шүү. Энэ гэхэд яг энэ байж байна. Энд биш л энэ дэр байжсэн шүү. Харин тийм энэ дэр байжсэн. Энэ дэдний чих хав их хвчлэн бүдний шашны хам байгаа. Энэ бол бас очир ахтлагч. Тэгэхээр надад ер нь хэд хэд байдгийн. Гүр бол гэрт очиж үзвэл надад 9 эрдэнэр хийсэн очир ахтлагч 2 3 ч байдгийн. Ягдгэл тэр монголчуудын оюуны өндөр соёл, номонд, бүдний сургаалт гिचний хүндэтгэлтэй ханддаг байсныг харуулж байгаа тийм юм болохоор би өөр хэрэг болгож авсан. Тэгээ энэ ч гэсэн надад ингээд авчаад уншихад их зүгээр юм байна лээ. Орчин үеийн ном шиг болоод та кириллэр гэсэн уншсан аа. Аа, кириллэр хинч уншсан. Уншсан тий. Очир ахлахч чинь сүүлийн үед нэлээд олон кириллэр гараад байгаа шүү дээ. Тайлбартай ч гарч байгаа хүмүүс хөрвүүлц алтан гэрэл чадам судруудыг хүртэл орчин үеийн хэл рүү хөрвүүлээд гаргацсан ба энэ болохоор их гоё техтэй миний монголоор унших тийм сайн биш гоё гадаад нөгөө төвд хятад өгнүүд дээр төгтөг гэдэг энийг барьжод уншихад их гоё юм болоод давхар нэг авцлаад энэ дээр би нэг арьсан авц хийчих гэж байгаа тийм уншиж байл гоё юм болоо гэж бодоод авсан хүнээс энэ бас нэг эртний хятад армаа юм байна лээ. Тэгээ би энэ гадуур кириллэр хараагүй. Тэгээ их сургуулийн профессор Хишиг Шүрэнгээс асуусан. Энэ гадуур гарсан юм уу, хэрэглээн гарсан юм уу гэд шичин гуй хэмээх түүх гэд. Би нэг мэдхгүй байна. Хишиг Шүрэн профессор болохоор монгол хэлний багш мэдхгүй байна. Энийг ер нь кириллэр рүү буулгуулад кириллэр оруулахгүй бол энэ монголчуудад айлуудын гэрт юм зин хэрэглээнд ороогүй хүмүүс мэдээгүй ном шодор их байдаг юм аа. Адалаа нэг Тэмүүжингийн аав нь бүртгий гуужих үеихээс ахвалаад ихний хаан ширээнд суух хүртэлх үеих нь бас монголоор нэг юм ном байна лээ. Тэр одоо яасын түүхээс авсан юм уу? Эсвэл нөгөө алтан товчоос авсан юм уу бүүмэд? Сайн ингээ тиймэрхүү номнууд байдаг. Тэгээ зарим нь эрдэмтэд төгч нэг хэрэглээнд оруулах юмс ингээ бодоод байгаа. Тэгсээр ингээд ном маш их цуглуулдаг гэд. Оо цуглуулдаг биш. Ерөөсөө миний үндсэн хобби бол унших бод хоёрлоод тавтад анх ном сурч, юу бичих сурч гэсэн. Цаанд ч манай нэг хамаатны наран гэрэлгээд надаас хоёр ах цол байш. Тэр айгүй ах тэр. Тэрийг долоотой ном сурчлаа чи одоо сургаал нам. Хэрцүүлээ. Тэрийг 10 дугаар ангид орсоор юу уншиж чам. 1000 шинэ үлгэр уншиж чам. Чи одоо орсоор Монголын тамир, Бразилийн тамир уншиж лаваж ялаа уу шахдаг. Би тэгээд тэр хамаатан ах найзтай чирэгдэл ах тавтай сурч ийсэн. Тэгээд тэг чи их тоглоом байгаагүй шүү дээ гэрт. Тийм Монгол. Шагаа байна. Шагаа байна. Өөр тоглоом багхгүй. Багхгүй. Би ч нэг оюутны дөрөв антай гэрт аав ээж хоёр дугаар курс оюутан багт төрсөн. Тэгээд нэг сургууль төгссөөд яж тал ядаа оюутны л хөөхт шүү дээ. Тоглоом болом шагааны суурин багхгүй. Тэгэхээр ном бол хамгийн гайхалтай тоглоом байсан. Ямар санда нэгдүгээр ангид ороход 100 чөлөө 200 чөлөө ном уншсан багт. Шууд нацагдаж тэмдэгтэй авч яваа. Гэртээсэн бүх номоо уншсан. Аха. Бүтэн жил зингээ нэгдүгээр ангийн багштай загналдаг байсан. Сахилга гутай тийх юм олдохгүй. Үдцэн мэддэг юм яриад байна гэдэг. Тий, одоо ч гэсэн тэгээд яхаа чуулдаг бол биш.
уншиж л яг зарим нэг мэдхгүй нөгөө яг байж гэсэн ном байдаг л да. Жишээлбэл энэ нөгөө ганжир данжир юу л гэж би бүгдээр ингээ наагаас бэ хүртэл энэ олон том байд уншиж барах уу. А гэхдээ энэ дотроос уншиж байгаа ном бол байгаа. Өмнө хэлэхэд намага үзэгч шоолж магадгүй. Гэтэл би анх бол данжирын 108 дугаар батыг 10 дугаар ангид багтаа 108 дугаар батаас Нагаржунагийн хоосон чанарыг 70 чуд гэлсэн гэж сутрын гараж ирж бүр усын нам сангаас авч үзчихсэн. Тэгэхэд хавар намын субат гэж хийж хахад манай ангийн Ганбаатар хэвээр усын намын санд 14-21 оног хуучин намын засагт нөө ном зөөж тос шороог найрлах тийм субатыг хийсэн. Манай Ганбаа манай хамрын гамриттай болоод тостайгаа зэрэгшлээд би гамриттай болоо. Тэгж хахад ловсон зэрэнгийн судалгааны ном шат тэрнээс үүдэд наарч унагийн одоо бодохоор энэ үрээд 17-тай 18 ч үрээгүй 17-тай жоохон хөхөд тэр бүддийн гүн ухааны хамгийн дээд оргил болсон номыг олоод уншаа сонирхол өгөөч хийж ирсэн. Одоо ч гэсэн эндээс арай тэрнээс гайгүй их суртахууны сургаалч юм уу тантрын зарим зохиолуудын бас ингээ аваад үзэх гээд энэ миний ухаан чадал хүрэхгүй ч гэсэн хүүхдүүд маань энэ манай залуу эмчнэрээ манай ухаан чадал нь хүрээд үтгий гэсэн номоо тий. Зарим нь магадгүй яруу найраг сонирхож магадгүй шүү дээ. Тэгвэл дэндиний зөвхөн айлгын талыг авч үзээгээд зарим нь ангаах юмыг авч үзээгээд ингэж үзэхэд хэрэгтэй байх гэж бодоод энэ ганжуур данжуурыг бүтэн цоврлаар нь гурыг захиад аваад байгаа. Сөхтөггүй ном бол баг байдаггүй. Сөхгүйгээр нэг тавилга болгоод орхицдаг хүмүүс бас байгаа гэдэг шүү дээ номыг дөө ингэ байж гээд. Үгүй надад бол харин бүр дараа яршиг болоод байгаа. Одоо ингэ та нар хэрвээ манай энэ өрөөгөр явах юм бол ингэ байгаа өнцөг болон болгонд номоо оолтсон багтахгүйг нь би цатал өрөнд байгаа манай аавч хэрийн анх амрах төгсчөөд ойт мөмсч мөнгөгүй нэг дөрван тал гэрт нэг ивэл өөхөн тусаар гэсэн борц хийж л идэж л өссөн шүү дээ. Тэгээ мөнгөтэй болонготой авсан анхны өрмийн номын шүүг нь одоо хүртэл одоо энэ байгаа даваар 30 жил болчих. Энд багтахгүй. Гэрт ч гэсэн одоо ингэж орлон борлон цуудаг шэрээ. Ер нь хайрсан газар ном ингэж тариал тариал тавиал тавиал явчихна. Ер нь орлон нэг 20 30 нам ингэж бүр багтахгүй. Тэгээд агуулгад хайрцаглаад хайрцаглаад дээр үе уран зохиол мөнхөл тавьчихсан. Тэгээд надад бол хогшил гоё биш бүр дараа болоод байгаа. Яаж яхаа бүр мэдхэ ойлцсан. Нилээд би хүмүүст өгдөл дөө. Өдөрний 2-3 эмнэлэг аймгийнханд хэдэн зуун нам өгсөн. Тооны номодоо би их сургуулийн дасгалтарч өгшөд 200-аад нам өгчээсэн. Термин хандиулаад өгдөг. Татгүй л нэг та номисоо нэчүүлээсэй. Гэхдээ хуучин номнууд нь хэрэггүй байхalta. Яг л миний ойтон бахад цуглуулж 80-90-аад оны амгахын намч одоо утахгүй болчих гоор сэл дээр. Тэтэрхэн нэр мэрэгчлэн. Тэгээд агуулга нь хоцорсон. Тэгээд одоо яах ч юм уу зарим нь мэдхгүй хайч хийх хэрэггүй. Хайр юм байгаад тийм. Лени 35 батыг л аа. Цэслэн дээр гал асаагаал дуусгацсан. Одоо бодохоор хайрч. Байж л байсан. Зөөр юм шиг тийм. Хийх газар уу. Одоо цагаа. Одоо барь яч нэрч. Та дөрөнтэй гэрээс нүгэд нэг хамаатны ахын нэг өрөө байранд орсон. Би сандаг байхгүй. Вол 21-р зүг нүчсэн нэг 2-3 шуудтай ном. Тэгэл болоо. Тэгээ жоохон хувцс лээсэн баг тийм. Өөдөө хувцс хувцс нь баг өөр шүү дээ өмсөд нэг торонд л юм байсан юм шиг юм. Би бол айгүй сандаг байхгүй. 2-3 шуудтай ном. Айл нүч байгаа шүү. Тэгэл орж ирсэн. Тэгэхээр тэр хоёр чинь хамгийн дөрөв номын шүүгээ аваад гарахгүй юм байна. Мөнтө наттай хаантал энэ ч одоо хэдэн жил болж байгаа юм бэ? 40 жил болсон юм. Би бүр жоохон хүүхэд байхдаа энэ дотлын өнцгт нь хаглаад энэ шиллүүлсэн. Энийг өөр хүн шиллээр яваа. Энийг дотлолт нь ингээ хаглаад өөрийнх нь төлхөрийн найчид дотор нь унгаад гэдэгэл тэгэл бүр тоглож байгаа юм. Сандаг аахгүй 5 6 таа. Аа би тэгээд
Хөрх юм надаа муу л авч явж байгаа юм дээ. Яг ер нь нөгөө 40 жил болоод ихэр энэ байрал байхгүй болоод төлхөр байхгүй болсон. Энэ манай аж ахуйн дарга авчт нэмэд юм амир юм чи. Би нэг ахуулна. Хөө амир. Тэгээ доторх нь бол миний номнууд байгаа. Аав гэж хэрийн номнууд бас ус үлдсэн байгаа. Гэрт ч ус өгөхэд маавуулах. Аав гэж хэрийн номнууд. Тэгэл яваалаа. Тэгээд чат хийвэл хөөх бандныхаа нэгэнд нөгөө нэгэд эднэр хайж хайчих юм бол байх юм бол үгүй. Мөн манах гэдэг манах биш. Манай аавын болон гих гэж айл нөгөө гэрээсээ гараад одоо энэ залуучуудын сайдын дэвэн юм биш манах гэр нэг дөрвантаа гэрт. Би ч нэг дөрвантаа гэрт өссөн. Яаж жир ангах төгсөөд имч болохоор нэг айл юм байна даа. Гэтэл авсан анх нь л энийг л анх авчихсан. Цалингаа хоёр юм авчихсан. Энийг авчихсан. Темп гэдэг нэг хар цагаан зургт авчихсан. 68 манд билүүд. Үлдээ бидээр энэ аваад байлаа. Юу ч гэвэл хамгийн түрүүнд номыг л хэмжилжсэн хүмүүс шүү дээ. Багт багаас шахуулаад ирсэн биш. Тийм зүгээр энгийн л агаар амсгалдаг цаавууд гэх шиг энгийн л хэрэгцээ. Ангах их ялангуяа манай бүх ангах эмч нар бол хэдэн зуун хэдэн мянган ном уншиж өөрийгөө зоож ичвэс нэг эмч ухаантай болตก. Эмч болсон ани ч гэсэн үргэлж уншиж явах хэвээр. Гар утсан дээр ч гэсэн би 50-60 ном татцсан байгаа. Хамгийн сүүлд татсан номнууд нь харин жоохон буддийн номнууд ээж маадгүй хаа. Тэр энэ ном бол яг нэг хүн амьтанд нэг ойр зуртаа нэг яг оо жолон суучихтай юм цай уучихтай эргүүл шарал сонирхолтой юм биш болох юм. Тэгээд энэ нус хоожтой байвал чих захтнаа байвал ч гэдэг юм уу даралт ихсэд байвал яг оо гэдэг нэг ойр зур хин дээр очих уу ямар учиртай юм. Миний зүрх өвднө гэж чинь бас миний л зүрх өчрөөс өөрөө учрыг олох хэрэгтэй шүү дээ. Даралтнаас юм уу суучин нэрэснээс юм авахлах нь өвдөрснээс юм юм алдсан. Тэгж хэрэг бол тэрнээсээш нөгөө нэг бичсэн юм жахтай нэг тийм хэрэгтэй биш бах. Тэгвэл ер нь том болоод жоохон ухаан суугаад арай гайгүй болвол том болоод тийм. Тэгвэл буддийн гахалтай гайхамшигтай хүний тухай сэтгэлийн тухай сургаал энэ зарим хэсгээс нь одоо энэ орчин үеийн хэл рүү хөрвүүлээ ч гэсэн ганжир дэнд хэцүү байгаа хөөхгүй. Хүл ялгын төгслөөс байгаад байгаа орчин үеийн хэлээр. Одоо энэ би даварчлаа юм л да. Энэ бол жишээлбэл энд байгаа энэ айгүй нарийн өндөр мэрэгжлийн төвшингийн англ юм оршилтай хүн ч ойлгоод уншаад ойлгохгүй. Тэр их зүрхний бус юм ч уншаад ойлгохгүй төвшний номуудыг би энийг ямар ч одоо юу гэдэг чимгээ юм уу батаа уншаад ойлгож болох хүний хэл рүү орчуулсан байхгүй. Яг энэ дээр бол маш нарийн нэрийн өвчнүүд бас байдгийг. Миний бодлоор бол ер нь ямар ч нарийн төвшний өндөр хэцүү төвшний өвчнийг тэгж би тайлбарлаж чадна. Ойлгоод мөн чанарын ойлгоод ингэч бол зурж байгаа. Тэрүн шиг буддийн сургаалыг одоогийн бидний уншиж болохоор тийм хэлбэрлөө ингээд зөвхөн хөрвүүлэг сэрүүлэг биш. Акт тайлбарлалч бас биш. Ойлголт өгөх. Ингээд ингэж нэг өгөх юм шин. Тэгээд одоо залуучууд бас дахиад уншиж үзүүл гэж бодоод. Гэхдээ одоо залуучууд нэг бас нэг хитрхэн нөгөө талд нэг гараад байгаа юм уу гэвэл энэ тэг юм буддийн гайхамшигтай сургаал гэдэг чинь ер нь зүгээр хүн лам дээр очиод мөнгө төлөөл тэгэхээр нөгөөх нь пан толгой дээр найц тавиад одоо гайг болчихно. Эсвэл өчигдөр нөгөө буддагийн нөгөө ихтүүцэн өдөр гээд хүмүүс намайг баян болгож өгөөч шалгалт гайг болгож өгөөч гэж бичээд зул хөргөө шатааж штт. Тэгдэг шиг юм ойлгоод байгаа учраас энэ тийм бишээ. Хүний төвхөнд хамгийн анхны удаач ээж магадгүй хаанаас ахвалдаад харц хүртэл хинч байлаа гэсэн яаж хүн байх вэ? Яаж сэтгэлээ амгалан болох вэ? Яаж энэ амьдралыг туулах вэ? Яаж зовлонгоос хахц вэ гэдгийг заасан хамгийн энгийн сургаал. Хамгийн энгийн сургаалыг тэр үеийн хаад ноёдоос магадгүй тэр өөр хар гаргийнхнаас ч ахвалаад энгийн харцаар бие үнэлгчэд хүртэл бүгдэнд нь зааж өгч хэлж болж исэн сургаал байхгүй. Тэгэхэд өөрчлөгдөд нос төвчний анхны үйлдвэрийг уншихад ойлгоход хэцүү шиг одоо хэцүү болчиход байгаа учраас одоо цагийн хэл рүүг нь бүр хөрвүүлвэл
гэж бодоод байгаа хөөхгүй. Тэгэхэд яг нэр томьёоноос хадаад олон юм байгаа л та. Тийм бодол байгаа. Гэхдээ энэ бол гандангийн лам нар гэдэг сонсч ийм ямар солиот тохоггүй. Гэхдээ энэ олон жилийн дараа ийм маний шинэ намыг ярьлаа гэж ууралж магадгүй. Гэхдээ зүгээр надад бол тийм мөрөдөл бол байгаа. Энд бол нэг хараад байсан нэг сонин сод номууд байх шиг байсан. Жижиг сажиг та нэг бидэрт бас ховор номноос үзүүлээч. Гэж өдөө ямар номыг хэлэх юм? Цөөхөн тохиолдог номыг хэлэх үү? Үнтэй номыг хэлэх үү? Эсвэл мундаг хүний бичлэг үү? Үнтэй бөгөөд бас мундаг ч гэж болно, агуулгаар нь ч гэж болно. Эсвэл үнээр нь ч гэж болно, тэ? Яг энэ Монгол номнууд бол би бас нэг уншихаас гадна энэ авч үлдэх гэдэг юм. Шүүлийн 3-4 жил урагшаа аваачаад хуудсын тэтэргээ зараад штэ. Ийм учраас би яг хүүхдүүдтэй хувцас авч өгөхгүй харамлаад байгаа мөртлөө тэр мөнгөөр ном аваад Монголд л үлдээх гэсэн хэлчихсэн. Өнөөдөр ч гэсэн надад одоо нэг юм том шугалтай Монгол ном ирнэ. Эхлээд надад үзүүлч аваа явчихна. Үнтэй хэлээд хань би өнөхөр юм үнтэй авчихдаг юм гэсэн чинь үнийн хаза тань дээр гайгүй гэдээ авчирчих гэж байгаа. Гадаа байж ч магадгүй. Нэвтрүүлэх зориулаагүй шүү. Тийм үү. Тэр баахан тавилттай нэвтрүүлэх хийцэн гэж бодоод байж магадгүй. Тийм ш. Энэ бол бас тэрний нэг бодвол миний бодлоор ном санахдаг хүн 20-р зууны ихэнд Европ маягийн ном хэлж гэж өөрөөр гараараа гэрте дэвтэрлээд ном хийсэн юм шиг их өөрхөн. Монголчууд бол номын оюуны шинжлэх ухааны сэтгэлийн өндөр соёлтой хүмүүс байсан шүү. Одоо ч байгаа шүү л гэдэг юу юм даа гэж ботол ин гэдэг. Тэгэл ер нь энэ тавир энэ тавирнд их тохтой гэрт ч гэсэн нэлээд энд байгаа тийм ингээд эн өрөөндөөс нэг хоёр байгаа. Батхгүйг намнууд яач ингэ болон тохон чихэд хамгийн тохон чихтэй манай юм явахгүй. Ядаж ингэ тавьчихвал зүгээр гэдэг. Тийм ажиллахгүй. Авдрнууд бол ном хийж байгаа сты. Аа үгүй энэ ч үстэй дээл 10 гоорил. Ингэ хацаа. Нам нүд суул зөндө бол тийм ээ тэр ачхна ингэ авдрн. Тийм. Яг дээр би тэр юу бодоод үзэх юм бол тийм. Их олон автор байгаа, 50-60 автор байгаа. Давхар болгонд. Аймлаг гэхэр хүмүүс нэг юм хурц аймаар үнэртэй, аймлагийн үнэртэй. Тэгэл аймаар юм сим багаж, тэгэл нэг хүйтэн хүндий тийм орчин гэдэг шин. Автор харамгууд нь тайлбар. Тийм байхгүй гэл хүмүүсийг нэг гэртэй юм уу, эмигийн дээр ирсэн юм шиг нэг тийм дотоод дал тухан сэртэн тийм нэг мэдрэмж төрөө тайвшраад итгэл амарлаас амьрлаасаа гэж бодоол нэг юм тавиад байгаа. Одоо л тэгвэл биднес ингэж хэсэх юм бол тань гэнэ шүү дээ. Залуучууд ном уншиж байгаа. Одоо сүүлийн үед бол ирс уншдаг болчлаа шүү дээ. Ирс их уншиж байгаа гэж боддог. Гэв гинтэл давлгаалчлаа дээ. Тэр залуучуудад хандаж үг хэлвэл бүгдийн бити уншаа чухлын уншиг гэж зөвлөх үү та? Чухлын ч биш. Ер нь ном бага уншиг гэж хэлнэ би нэгдүгээрт. Яг. Дэмий юм уншиг дэмий л гэдэг. Хутлаа нэг тийм байл энэ дээр унши ямаа дамжуулчихдаг. Ямар ч утгагүй тур бааш. Чухлын ч биш. Гарцааг уншиж байгаа ном л уншиж байгаа. Гүртэй хэрэгтэй. Тэр нь өөрөө би яг өөрийнхөө мэрэгжлэр гарцааг унших хэрэгтэй юм бол унших хэрэгтэй. Амгаах их бол гарцааг унших хэрэгтэй. Одоо юу гэдэг 2000 ном байдаг бол тэрийг унших хэрэгтэй. Тэргээр өөрийгөө ч юм гэр бүлэд хийжэх хүн амьтанд одоо хийж чадах юм тэр. А хоёрдугаар бол хитэрсэн л болох байх. Гарцааг унших хэрэгтэй цөөхөн ном байдаг. Тэр нь бол одоо бүддийн сургаалын гол зохиолууд ээж болно. Хамгийн энгийнээс нь эхэлж болно. Заавал бүддийн ганжуур дээрх олон алтан гэрэл чадан муншаад ойлгохгүй ч тэр чинь их сургуулийн ном шиг аах. Хамгийн энгийнээс нь авахад бодмөрийн дэргээс уншиж болно. Библийг сайн мэдэх хэрэгтэй. Чингэл одоогийн ертөнцийн цол барууны ертөнцийн одоо битэрийн сууж байгаа хэрэгжилж байгаа гар утс, хувц мовц одоо бүх юм энэ хууль дүрм барууны ертөнцийг ойлгохын тулд барууны ертөнцийн дээр суурь тулгын чулуу болсон библийг ойлгох хэрэгтэй. Кораныг мэдчихвэл их зүгээр юм байна. А тэгээ буцаад өвөгд эцсийн 2000 гаруй жилийн турш монголчуудыг бий болгох шин тэр сургаал номыг зөвхөн гүн ухааны талаас нь биш. Зүгээр энгийн амьдралыг хасахулаад тавал бичсэн ном ч биш.
нэгтгүүлс чих дамжиж ирсэн. Очиртол үний нууц тарнын номыг жишээлбэл бүтэн сургаалын хамгийн дэд төвшнийхийг багшаас авч хэлнэс чих дамжуулна гэдэг шүү дээ. Тэрүүн шиг монголчуудын ч гэсэн хамгийн эрдэнсийн эрдэнэс болсон хүний мөн чанарын тухай, сэтгэлийн тухай, амьдралын тухай тий сургаал өвөөгөөс аав ээжэд, аав ээжээс бидэнд чихнээс чихэн дамжиж ирдэг. Тэр их ч гэсэн сайн сонсож байгаас баг уншлаа. Баг л унших. Эрэхтэй эрэггүй хогоор ингээл тэжээжээр сонингоор явж байгаа хогнуудаар бол тэрхэд өөрх уншиж цагаа үрж өөрийнхөө амьдралыг алах бол ямар ч утга واخгүй шаардлага واخ. Долоо төгсдөг жил манай 10 жил ангийн мөнх сайхан гэдэг хүүхдийн ах нь нах юм ажилтдаг гэсэн. Тэгээ гадагшаа явдаг төлөөлөгч нартай их явдаг. Тэгээ тэдний л оч тоглохоор айгүй олон хоёр ном айгүй олон байдаг юм байна. Нэг нь Библи, нөгөөх нь Буддийн сургаал. Тэр нэг жошт бодолд байдаг гэсэн юм уу? Одоо ч гэсэн Японпон ажилт газруудаар аль аль нь үнгүй байдаг шүү. Тэр нэлийн 4-5 байдаг гэсэн байна. Би тэрнээс найл алийн аваад долоо төгсдөгчлээ анх англи дээр л тэнэ Библи, Буддийн сургаал хоёрыг сүлд нөгөө инх хоёрыг орчуулсан анх уншиж ирсэн. Тэгээ аль аль нь болохоор олон улсын international edition нь болохоор их энгийн англи дээр бичсэн уншаад тэгжээд хэвчээл уншиж сонирхож жагаад аав загналаад баригдаад хоёлын хоройтой гэж тооцогддог. Тийм уншиж ширэхт орох гэж байгаа ингээд я буцаж аваач өгч ийсэн. Тэхэд анх 20 таа уучраас ингээд 10 болдгоор ингээд чи 13 дөрөвт 14 давтаа хөхт. Нэг өгчтэй тийм сонирхол төрж ийсэн. Дөрв болоо тавдугаар ингээд наваг аав англи хэл заалах гэдэг өөрөө заагаад дээр нь манай шинхэлхэн ахтны миний төв судлаач өнөрөө явуулдаг гэсэн. Тэр англи хэлтэй хүн. Тэг очихоор ингээд дүүрэн ингээд ном судраа олцсон. Энэ лам бүн шиг сууж идэг гэрт. Тэгэхэд бас их сонирхдаг. Юу их ном энэ олон зүүн ингээд торгон бооц ямар сони юм бэ гэж татагддаг л байсан. Тэгээд тэр 7 дугаар анги төгсдөг жил уншиснаас хойш л ер нь сонирхсон. Тэг кирилл дээр байгаа юмнууд энэ авч үздэг. 10 дугаар ингээд улсын намын санд хүүхдүүд улсын шалгалт бэлдэж юм гэхдээ манай гамбаа хөтөөр нэг жил шахам улсын намын санд хэрэгтэй хэрэггүй. Тэгэл ном үзэл явдаг л байсан. Тэгээ нэг хэсэг болцсон байгаад 90 оноос хойш тахиж зөвхөн буддийнх шээ Библи, Мормоны, Бахайгийн одоо хэд хэдэн Куран байгаа. Куран уншиж ийсэн. Тэгээ буддийн сургаал солиоо үед их уншиж байгаа. Тэгээ одоо бол би олон ном унших хэрэггүй мэн гэж боддог болоод. Одоо ямар ном уншвал зүгээр вэ? Ер нь хүн өөрөө ч бай, биер нь л хүн ер нь бол их олон ном унших хэрэггүй мэн аа. Цөөхөн хэдхэн 2-3хан ном уншиж ойлгож судалж хэрэгжүүлж дадах юм бол болох юм байна. Ахта энэ бол нэг өвгөн хүний үг гэж байна. Үзэж тоосон учраас энэ жижиг юм болгох шүү. Бид бүгд зэргийг уншиж байгаа нэг 2-3 дахин дахин. Унших бол унших байхгүй. Тэгээ буддийн сургаалд дагн нэрэд дилаваад хэлдэг шиг номын үгийг мэдэх нэг хэрэг. А тэрийг одоо бүр шингээгээ дадлуулах нэг хэрэг аахгүй. Буддийн номнуудыг уншаад ингээд доторх агуулга нь бодмирын зэрэгч гэсэн зонхон энэ дээр гайх юм шиг цорх өчгийг уншаад ингээд өнгөрөх нэг хэрэг. А гэтэл яг тэрийнхэн дагуу нэвтэрч бяцлахын сураад тэр төгс чанарын зургааг хэрэгжүүлнэ гэдэг бол шал өөр тэнгэр газар шиг л өөр. Энэ хүүхдийн аав нь одоо ном судралж өгд юм аа. Тэгээд төвийн одоо нэг ном олчихдаг хүмүүстэй захиалагч. Монгол ч гэрээс. Тэгээд би тэрийг хүмүүс өнөмшихгүй дээ энэ хоёр нэг баахан тайлт хийчих. Ном ахын хүүхдийн тохион байгуулалт ингээд энэ хүүхдээ ном авахад өдөр болгон сайн өдөр. Өдөр болгон сайн өдөр ном авахад ном уншихад муу өдөр муу цаг гэж байхгүй л гэж боддог шүү дээ. Тэгж байгаа юм байна энэ хүмүүсийг явахаар аа.
таныг бол ном сонирхож, номын сайн нөхөр хүн л гэж бодод байгаа шүү дээ. За наадах чинь пианоро багт хийж байна. Зүгээр ер нь маш сурах юмсан өөрийнхөө учрыг олчих юмсан яах гэж амьдраад байгаа юм, би хийм бэ гэдэг нэг жоох ойлгочих юмсан гэл бүтчээд явж байгаа молгоо амтлан л ахна шүү дээ. Тэгэл одоо дахин дахин одоо хүртэл учрыг олохгүй маш хэмтэй болчих. Ямар сайн том болоод нэг тийм юмсан гэдэг байгаа юм. Тийм л учиртай юм аа. Тэгэхээр бол тэнэг жижигхэн хэврэл байна гэдгийг ол их сайн мэдж байгаа. Нэвтрүүлгийн уран бүтээлчд манай ийм жижиг сэтгүүл хэдий нам бол гэд. Тэгээд яг энэ нэг хөдөө орон нутгийн намын сангууд бол тэнд нам сонирхчдад өнөө хүрч идэг. Тэгээд тэнд бас энэ сэтгүүлийг өгч байна. Бид нар нөгөө намын баяр зохион байгуулдаг. Тэгээд намын баярынхаа хүрээнд л хүмүүст ийм тараад юм баамаа. Тэгээд таны тухай ч бас энэ сэтгүүлээр гарах болов уу гэж бодож байна. Гол нэг мессеж явдаг. Энэ болохоор ном бол гэсэн үг хэлүүлдэг. Тэгээд таныг бас ном бол гэдэг нэг өгүүлбэр хэлж өгөөч. Ном бол ертөнцийн харах цонх гэж хэлсэн гадаа түүний үгээр биш. Монголчуудынхаа хэлсэн үгээр л бас бид нэрийн номын ертөнцийг тодорхойл амьдрасаа тодорхойлдог байгаасаа гэж хүсдэг. Тэгэхээр таны ном ном бол өөр өөр яадан хэцүү яг олон би буддатай очиж уулзах боломж байхгүй. 2500 жилийн өмнө хөтсөн тийм Христ 2000 жилийн өмнө хөтсөн Мухаммед одоо яг 1400 жилийн өмнө хөтсөн тэр агуу хүмүүсийн үеийг би зөвхөн намар сонсгоос харахгүй. Нэвтрүүлгийн бас ивент тэтгчээр ажиллаж байгаа Ахмад Цай, Ахмад Тибрэнд гэсэн гэлийн ном гэлж байна. Тийм Ахмад Тибрэнд яг бас гарын билег гардуулъя. Та бас Ахмад Цай ууж байгаарэ. За баярлалаа. Ахмад Цай. Тийм ийм хормогч байгаа. Бас бодвол гэртээ очиж галтгоондоо хоол идэг билүү дээ. Оо яг шүү дээ. Манай эхнэр чинь одоо хаврын чанал өгчтэй айгүй амар. Амарч хоол идэхгүй. Нэвтрүүлгийн явд одоо 9 жил болж байна л да. Тэгээд зөвхөн яг энэ номоор дагсан хүмүүстэй ер нь номтой их орхон байдаг хүмүүстэй уулзч учирч яваад байгаа. Тэгээд аль болох тэндээс нөгөө зөв мэдээллийг залуучуудад хүргэхийг зориод байгаа. Ойлгох гэж нэвтрүүлэг хийгээд л номтой холбоотой бусад олон ажлуудыг хийгээд байгаа. Ийм их хэсэг залуучууд байгаамаа. Тэгээд бидний урилга хүлээж авсан танд баярлалаа. Тэгээд таны ажил үйлсэд өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Тэгээд төгсгөлд нь дахиад хэлэхэд баг унш. Гарцаг унших хэвээр номыг л дахин дахин уншиж нэвтэрч дадал болгоорой. Тэр нь хэрэгтэй хэрэггүй. Одоо сонин маньш гэж юм уу тийм юм уу тэгэл гурван цохол өтер ихэнх нь хэрэггүй. Унших хэрэггүй. Хайрын цаг, хайрын залгуунаас хайрын тарих, хайрын амьдрал бол